За тэгээд энэ конвертын дээр одоо ингэ бичсэн байна л да. Анд найз чамда ард жаргал ирүүлэн сайн сайхан бүхнийг хүсэн өрөө амар заяа гэр үлээс гээд амар заяа цэрн надмит Мэргэн Баатар Мөнхөө Баатар гээд 2018 оны 12 сарын 31 яг 2019 онд бүгд найрамдах чих усыг зөрөх гэж исэн. Тэгээд тэрний өмнөх шинэ жил Монголд байхад ингээд надад захиа өгөөд хүүхдүүд нь ингээд надад зориулж бас захиа бичээд өөрсдийнхөө хичээл дээр хийсэн зураг бүх зүйлээ ингээд өгж исэн. Тэгээд одоо энэ бол бидний нөхцөлөд бас айгүй үнцэнтэй энэ зүйлийг би хаяа уншдаг. Найз маань ингэж бичижсэн байна гэдэг. Ингэж бичиж байна, ийм байж гээд ингэдэг. Одоо энэ хүүхдүүд маань одоо намайг нааш явахад баг ангийн хүүхдүүдээс одоо ахлах ангийн бүр том том хүүхдүүд болсон. Аа олон жилийн дараа тэр хүүхдүүдийг аав болоод ингээд айлтлах болоод явдаг юм. Ийм үед биеийн зэгтлүүдийг ингээд ийм байлаа гэд үзүүлэхэд энэ бол бас бидэнд хамгийн гоё, хамгийн тусламжтай зүйл үлдэнэ гэдэг итгэлтэй байгаа. За нэгдүгээр ангид бид хоёр одоо 93 онд нэг ангид орж ирсэн. Тэгээд нэгдүгээр ангийн хүүхдүүд хичээл дээрээд тэгээд хичээл тарах болдог. Ерөнхийдөө тэгэл бидний нөхөрлөө яг хичээл тараад эхэлжсэн гэдэг юм уу. Хичээлээ тараад нэг лаагаар нэг тишээ нэг зүг рүү явдаг. А өглөө яг хоёр талаасаа уулзаад хичээлд явдаг. Тэгээд эндээс л бид хоёрын нөхөрлөл эхлээд одоо 93 он гэдэг чинь энэ жил 30 жил болж байна. 30 жил тэгээд 93 оноос хойш найзтайгаа хамт ингээд тасралтгүй найзлаад яг хооронд нь цаг хугацаагаар ингээд юм чинь бол жоохон хүндий хол байсан юм өч үзэндөө байгаа. Гэхдээ л нөгөө нэг нөхөрлөл найз гэдэг чинь хэр үнцэнтэй байх уу гэдгээрээ дотоод бидний сэтгэл ингээд бие бинийгээ хүндэлжээс учраас өнөөдрийг хүртэл үргэлжилсэн, үргэлжилж байгаа. Аа ирээдүйд цаашаа ахад үргэлжилнэ гэдэгт итгэлтэй байгаа. Тэгээд өнөөдөр найзтайгаа 30 жил нөхөрлөлчөөд энэ өдөр ингээд энэ жил ингээд ийм байна шүү гэж бодохоор ирээдүйд би ингээд найзтайгаа ахад олон жилийн дараа тусламж бүтээхэд л өнөөдөр энэ зүйлийг хийгээд энэ бичлэгийг хийгээд тэгээд бид ахад олон жилийн дараа хамтдаа суугаад энэ өдрийг тусаад нөхөрлөө санаад үр хөвгттэйг ингээд өөрөөрөө сууж явах тэр үед энэ өнөөдрийн хийсэн бичлэг манай илүү үнцэнтэй гой зүйл болно гэдэгт итгэлтэй байгаа учраас найзтайгаа ингээд талархдаг, баярлдаг бүх зүйлээ илэрхийлж өнөөдөр ингээд бичлэг хийж байгаа маа. Хөгт маань бахан гасаа юу сургууль байхаас өмнө эхлээд үерхэж эхэлсэн. Үерхэл найзлаад хичээл номод авцсан ч хамтдаа тоглосон ч хамтдаа тэгээд загнуулсан ч хамтдаа л ингэж өсөж хүмүүцсэн. Ямар ч хэлсэн буруу тийм зуршил мөсөлтэй бол болоогүй сайн хүмүүжлтэй эцэг эхийнхээ одоо итгэлийг даасан тийм хөөрхөн хүүхдэд болж өссөн. 18 он тухай нэг удаа Монгол тахтай нөгөө найзынд очиод аав ээжтэй уулзаад аавд нэг бид хоёр нэг юм хийж хатан тусалсан юм аа. Тэгтэн аав нь тэгжсэн. Нэг хоёр нэг гачин носоо гойжулсан жоохон юм өвж идсэн чи одоо бүр энэ хоёр бас нэг овоо бас нэг хүнд тус олоод байдаг болж тээ гэж тэгжсэн. Аа тэгэд нэг хамгийн гоё юм юу гэхээр би дөрөвдүгээр ангид байхдаа бол баха. Нэг зүрх өвдөд тэгэд нэг зон зуны 3 сар ингээ нөх хүүхдүүд амраа явчихад би эмнэлэгт хэвцсэн байхгүй. А тэр үед нөх найз маань ээж юу гэсэн эмнэлэгт ажилтдаг байсан, сүлэгч хийдэг байсан. Тэгээд би зүрх өвдөд 100 ингээ эмнэлэгт яг курс эмчилгээнд ороод ингээ хэвтчихээд найз маань ээж сүлэгч хийдэг. Тэгээд 100 ч нөх эмнэлэг эзгүүлээд өнхөдөө хүмүүс ингээ амралтын байдалтай яваад өгдөг. А тэгээд би ч нэг хитгэн хүн ингээ байж байдаг. Тэгээд би өрөөндөө ганцаараа айдаг. Тэгээд оюуныгч олж иж надтай ингээ нөгөө цагаар явж тариагаа хийчээд манай өрөөнд орчихсон ингээ хань болж унтдаг. Тэгээд 9 сарын 1 болоод хичээл цуглаж хахад би тэр үед эмнэлгээс гараагүй 8 сарын сүүлээр ирсэн бахаа одоо яг санаж хахад хүүхдүүд хичээл орно гэж цуглаад ирж хахад манай найз ингээ торонд эмчихэр юм хийчихсэн ингээ эргээд ирсэн. Тэгээд тэр юм мэдрэмж амархгүй. Тэгээд бас энэ жил бид нар ч бас бэр гоон гээд найз нь бэр гоож өгөөд бид нар бэрээ хүлээж аваад хүү ирж амарч байгаа тэгээд явсан. Өнгөрсөн үйл Монголд очиод хоёр гэрийнхэнтэйгээ танилцаад ирсэн. Тэгээ утахгүй ерөнхийдөө нэг биргу талаар гэр бүлээрээ ярилцаад тэгээд мэдээж нөгөө Монгол заншлаараа ивэлжил
А гэр үр хөвгтэй өвдөж гэр бүл гэдэг юм уу энэ бүх талаа ингээд бодолцоо тэгээд хамгийн түрүүнд хамгийн ойр байсан нь найз минь байж таарсан тэгээд ямар ч сэн ивэлжлтэй тэгээд найз минь өнөр өтгөн гэр бүлтэй ажил төрөлтэй амжилт нь юм жиг цайхан байгаа гэж найз нь үнэлдэг боддог учраас тэгээд хамгийн түрүүнд найзыгаа найз минь санаанд оссаа өшөө олон хүн байгаа ч гэсэн тэгээд найзыгаа сонгосон а тэгээд найз Яагаад ч мэдгүй ингээд тэр бэр гоох ёстой гэдэг юм уу тэр юм миний хувьд бол айгүй үнцэнтэй бид бүгдийн гэр бүлийн хувьд үнцэнтэй байдаг тэгээд миний хамгийн үнцэнтэй зүйл дээр найз минь ингээд бас хамт байж энэ тэгээд өнгөрсөн цаг хугацааг ингээд одоо авчаад ингээд ярихад бол бүх баяртай гунигтай ингээд бүх цаг үед ингээд ерөнхийдөө найз миний ард ингээд байж байдаг гэсэн тэгээд Энэ болгонд ингээд яг нухалшгүйгээр хогрохгүйгээр ингээд байж чадсан найзтай ингээд найз нь үнэхээр их талархлаа бас баярлаа гэж хэлэх нь хамгийн зөв. Аа одоогийн нөхцөл байдалд бол одоо ингээд найз минь гэр бүлээрээ ингээд бөөнөрөө миний одоо бас үнэхээр жаргал зовлон бүх зүйлийг хуваалцаад хамт байж чад найзтай гэр бүлд нь бүгдэнд нь баярлаа гэж хэлээ да найз. Тэгээ хоёр тэр хоёр найз нь үргэлж баярлж байдаг. Намайг ч гэсэн бас яаж яаж нээж яаж гээд утас ширүүнсээр яриад ойр зуур тусалж байдаг. Тэгээд юу яавал янз бүрийн хэрэгцээ гарвал хэлж ягараа гээд утас ширүүнсээ өгөө. Тэгээд ирж залгаж байж уурсч чичирдэгт нь баярлалтай. Одоо нэг бидний хүч яг л тэвгүй байсан шүү дээ. Тэгээд нөө дандаа хулгайгаар тоглоно аав ийм ч тоглохгүй тэвг болохгүй гээд. Тэгээд ерөнхийдөө Манай үн чинь би жижиг гинтэй нэх аймаг тийм даруухан байхгүй ерөөсөө ингээд нэг хөдөлгөөнтэй биш тэгээд ах манах нөө Монгол гэрт нөө байдаг тэгээд амбархан ажилд яг ингээд нэг бид ээжийг ажилдаа авцгаагаар яг хоёлаа нууцаар чинь дөрвөн үлдвэр ингээд байсан байна нууцаар тэвэг тоглоод би тэвэг зааж өгч ийлээ тэгээд үнэндээ манай юм сурахтаа аягуулсан тэгээд сүулдэ найзыгаа тэвгээр тоглоод дийлхэ байсан А ангинд миний хүчин бол ангинд дарга бас болц байсан бохон. Тэгээд манай өөр зарч учиргүй тэмцэн. Манай найзтай дарга болсон гэж. Баг өөрөө дарга болсон юм шиг баярлж хүртэл орж ирж ирсэнийг бол би сайн мэдээдгэн. А хоёр хүүхд нь одоо болтол би биендээ тусалж яадаг, би биенийхээ гимээр явдаг, би биендээ халамжтай, нөхөрсөг, тусархаг. Ямар нэгэн би биендээ зовдон гашигтал тохиолдсон тэрийг бол дэмжиж яадаг, дэмжиж тусалж яадаг. Баяр баясгалан болсон ч тэрэнд нь мөн л ажилхан би биен дээр ирж хөөрч, хөгжсгөөж байдаг. Тэгэхээр энэ хоёр хүүхдийн маань үерхэл бол үргэлж ингэхэд сайн сайхан явна гэдэгтээ би эцэг их бид бүгд бол итгэж яадаг. А эндээс олоо одоо мэдээч хэрэг биднес хорвоод өнгөрсөн ч гэсэн мөргөлдлөөд үерхэд найзлаад явна гэдэгтээ бол итгэлтэй байж байгаа да. За хоёр хүүхдээ ирээдүйд одоо хоёрын дэ тусдын болж ахトゥгоос уурцгүй сайн хөрдлөж аваад би захий да. А хоёр хүүхдийнхээ ирээдүйг сайн сайхнаар ээж аавууд нь төсөлж амьдарч явдаг шүү. Энэ хүүхдийн итгэлийг битгий алдаарай. Хойч үеигээс үр хүүхдээ ч гэсэн танилцуулж сайхан найз нөхөд хэвээрээ яваарай гэж өрөөдөө. Миний одоо нэг одоо юу гэдгийг найзгаа найз манд тэгсэлтэй нэг гэр бүлээр Европт очно л гэж байгаа. Тэгээд мэдээж ирэх нь нэг л өдөр ирэх нь тодорхой. Аа тэгээд миний хүсдэг зүйл гэх юм бол одоо энд байгаа найзтайгаа ингээд нэг зургуулаа. Нэг тийм гоё Европоор нэг гоё аялал хийх хэсэл гэж боддог. Тэгээд тэр цаг мөчийг ингээд төсөөлөө болохоор би тэр үед бол бас үнэхээр одоо юу гэдгийг хамгийн тийм одоо нөхөрлөлийн хувьд хамгийн аз жаргалтай гүн байх байх гэж байна. Яг гэвэл хоёр сайн найз маань ирсэн. Бид гэр бүлээрээ тэгээд мэдээж Праг, Алтан Бараг гэж ямар үгийг үзье. А өөр хөвсөн орнууд Австри гээд ингээд явна гэхээр бол тэр бол надад хамгийн гоё мэдрэмж. Тэгээд тэрийг ингээд өөрийнхөө бодол сэтгэхэд ингээд ерөнхийдөө боолгож байгаа. Үнхээр найзгаа яриад ирэхээр хоёр найзтайгаа ангиндээ тэгээ бид нэр ингээд энд мэдээж нэг гоё тийм гоё зургтай ч юм уу ингээд тусламжийг үтээж үлдэнэ л гэж амар их бодож байгаа. Тэгээ тэр би мөрөөд маань биелэх бахаа. Миний найз гэр бүлээр Европт ирээрээ найз нь хүлээж байна. Тэгээ хамтдаа хэдүүлээ Европоор аялж сайхан тусламжийг хамтдаа бүтээцгээе. Үрдийн амьдрал гэж байдаг гэж
үнэн ч найз гэж байдаг юм. Өдөр бүр хамт байгаагүй ч өөр зүрхэндээ би нөхөрлөө хүндлээ. Анд гэдэг чинь алт мөнгө хоёроо үнэлэгддэггүй. Үнэн сэтгэл бахархал. Хайртай гэж хэлээгүй ч хайр байдаг юм. Цоглох зүрх, цаг хугацааг найз гэдэг. Найз мэдэх.